Дугаар сарын 22-ны өдөр монголчууд эртнээс энэ өдөр өдөр шөн хоёр тэнцэж маргаашнаас нар наашилж өдөр уртасдаг хэмээн билэгддэг үлээ. Тэгвэл энэ өдөр Казах түмэн Наврызын буюу нарны баяраа тэмдэглэдэг уламжлалтай. Баян Улгийн аймагт ажиллаж байгаа Монгол Улсын ерөнхий сайд Оюрдэн Наврызын баярт оролцлоо. За энэ үеэр ерөнхий сайд эдийн засгийг эрчимжүүлэх зорилгоор засгийн газраас хэрэгжүүлж байгаа шин сэргэлтийн бодлогыг танилцуулаад за мөн 5 дугаар сарын 1-ээс орон даяар эрүүл мэндийн үзлэг оншилгоо эхэлж байгааг Баян Улгийн аймгийг түшхэлсэн аялал жуулчлалыг улам идэвхжүүлэх гээд аймаг орон нутгийг хөгжүүлэх олон боломж гарцыг танилцууллаа. Нэгдсэн үндэсний байгууллага 2010 онд ерөнхий ассамблейн чуулганараа олон улсын Наврызын өдрийг дэлхийн даяар тэмдэглэн өнгөрүүлэх шийдвэр гаргасан. Казах түмэн шашин үндэсний соёл ёс уламжлалаа хатгалж, ирээдүй хойч үедээ өвлүүлэн уламжлуулж, хүн төрөлхтний соёлын нандин өвийг 100-аас 100-д тэн залгамжлуулахад чухал үүрэг гүйцэтгэсээр ирсэн. Өнөө цагт Наврызын баяр нь зөвхөн Казах түмний төдийгүй аялал жуулчлалын гол бүтээгдэхүүн болж байгааг нутгийн иргэд ингэж ярьлаа. Монголын бүх хартын болон Монголын өнцөг бүлэнд аз дөрж амьдарч байгаа бүх газар хартнууд Наврызын баярыг мэндийг хүргэж ерүүлэн гэх сайн сайхны хүснээрээ ах мол болсон улс он болсон Наврыз Наврызгийн шин амаа тавч эдүүд брала нас бис гэж өрөл хэлгээ. Оо энэ ч нэг одоо манай баян үлгээ одоо Монголд ч нэг одоо хоёр үндэстэн шүү дээ. Монгол казах гэсэн Тэгээд одоо манай энэ үлгийн төвд одоо гаднаас эндээс тэндээс ирсэн маш олон хүмүүсүүд манай ахын дүүс заавал тэнд бол нэг казах хүн гэх юм биш заавал энэ гадаадын гадаадын орны энэ Европ Америкаас нас хүмүүс ирж сонирхдаг юм байгаа ёо гас ятн нурлокон бар өзгө кулдугам сен болмас ангарып биз шер арадаш тем жаргсыз наурыз кутту ак мол басын Өвлийн үлрэлийг өнтөөд авч өрн хавртаа өчрөн золгосны өрөөд болгож өдөр шин тэнцсэн сайхан өдрийг бэлгшээн Наврызын баярын мэндийг нийт Казах түмэнд Монгол улсын засгийн газрын нэрийн өмнөөс дэвшүүлье. 3 цагийн мөчлөгт амьдрах хүн байгалийн хүн холбоо шүтэн барилцлагыг үе дамжуулан ухамсарлуулах эски турт Казах түмний Шашин соёл өв уламжлал ёс суртахуун зан зэншлийн хосгүй үнэтэй цогц ойлголт цогц баяр юм аа. Мөн ерөнхий сайд ирэх 5 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэх эрүүл мэндийн үзлэг оншилгоо эхэлж байгааг танилцуулж үүнд баян үлгийчүүдийг идэвхтэй хамрагдахыг уриаллаа. Мөн үлгийчүүдийг атрын 4-р айнд манлайлан оролцохыг аймаг орон нутгийн удирдлагад үүрэг болголоо. Монгол улсын нийт хүн амын 3.9%-ийг казак оксаатан эзэлдэг, үүний 84% нь баян үлгийн аймагт амьдарч байна. Ковидын үед үүссэн эдийн засгийн хямралыг шийдвэрлэхээр дэлхийн улс орон бүр хөгжлийн бодлогоо танилцуулж байна. Монгол улсын хувьд ойрын 10 жилийн хөгжлийн төлөвлөгөөг шин сэргэлтийн бодлого гэж томьёолоо. Шин сэргэлтийн бодлого. Монгол улсын